Системийн сэтгэлгээ, шинжилгээний чиглэлээрээ ажиллаж, Монголын бизнесийн салбар зөвлөх үйлчилгээний цоошин дэвшлийг бий болгон, аливаа систем, байгууллагын эрүүл мэндийг шинжлэх ухааны арга зүй тулгуурлан оншлуулж, асуудлын шийдвэрлэх замаар зорилгоо дуустай хэрэгжүүлэхэд туслах Тус Solution хязгаарлагдсан хариуцлагатай компанийн ерөнхий захирал, шинжлэх ухааны технологийн их сургуулийн хүндэт профессор, залуу судлаачдыг дэмжих сан төрийн бүс байгууллагын үүсгэн байгуулагч Угрын Жаргал Сайхан. За, сайн байна уу? Багтаа морил манай студид цэгцтэй сэтгэх. Нэгснээ тухайн компани, тухайн зах зээл дээр ажиллах үйл явц нь бол инженерчилж байгаа гэж ойлгож болох юм шүү дээ. Бидний урд өмнө зөв сайн гэж бодож явж ирсэн нөгөө ихтгэл үнэмшил болж ирсэн ойлголтууд маань үнэн үү? Тэр байгууллагыг алдаагүй явуулахт нь байгаад байгаа юм биш. Алдаагаа тэр дор нь олоод асуудлаа тэр дор нь оншлоо. Тэгээд тэрнийг нь дор нь засаад байх боломжийг тэр юунд үгээд байгаа. Асуудал бол бидний амьдралын дагуу. Ерөөсө нөгөө сүдэр бидний банкд ахж байгаа шиг банкд ахв. Нийгмийн том харилцаан дотор олон олон субъектууд оролцоод явж байгаагийн дотор үүрэггүй ганц юм цохиж явдаг нь нөгөө устрын том утга байдаг. Бидний оюун санаанд байж байгаа нэг сэтгэлгээний доголд бол мөнгөтэй байж ижил юм хийдэг гэдэг ийм сэтгэлгээ явагдаж байгаа байхгүй. Энэ хоёр чинь нэг тоосны хоёр тал. Энэ үүрэг байхгүйгээр энэ ирэх байхгүй. Энэ ирэх байхгүйгээр энэ үүрэг байхгүй болчиход байгаа байхгүй. Бидэнд тавьдаг бизнес эрхлэгчдэд тавьдаг хэрэгцээ шаардлага бол өдөр өдмөр цаг цагаар удаа өөрчлөгдөж штэ. Монголын энэ тарих оюун санаа бол хүлээсгүй. Сайхан бүчлөөд. Одоо энэгээ сайхан цэгцтэй л болох юм байна л да. Замбраагүй сэтгэлгээтэй замбраагүй орчноор зах зээл дээр тавал хэмжвшээл гэсэн асуудал одоо улам л гарч ирж байна л да. Сайн мэнд захирлаар нэвтрүүлэгт оролцож байгаа. Жаран сайхан захирлалтай талархлаа. Та тэгээд өөрийгөө улан компани танилцуулна уу? Яг миний үндсэн мэрэгжил маань болохоор уул уурхай инженер шүү дээ. Гэхдээ би бол инженер те. Ер нь бол инженер гэж ямар хүнийг хэлдэг юм бэ гэж бид нас их олон хүнээс асууж утсан их маш олон янзаар хариулт юм байлээ. Тэгвэл бидний хувьд бол инженер хүн гэдэг бас яг тухайлж томьёолж үтсэн байхгүй те. Инженер гэхэр зэрэг альва асуудлыг шийдэх, оюуны шийдлийг нь бодож боловсруулж гаргадаг тэр мэрэгжлийн асуудыг инженер гэдэг гэдэг юм те. Тэр миний одоогийн яг хариуцж эхэлж ажиллаж байгаа компани маань болохоо Тус Solution гэж байна. Тус Solution гэдэг нь тохиргоотой угсардаг системийн шийдэл гэж байна. Тухайн байгууллага бод тухайн нийгмийн нэгж байгууллага нэгжүүдэд одоо жишээлбэл гэр бүл байж болно, эсвэл байгууллага байж болно, эсвэл одоо төрийн байгууллага байж болно. Энэ байгууллагуудад тулгарч байгаа асуудлуудыг нь шийдэх суур шийдлүүдийг оюуны шийдлийг гэдэг нь гаргадаг тийм үйлчилгээ гэж ингэж үзэж болох юм. Тэгэхээр системийн инженерчлийн үйлчилгээ үзүүлдэг ийм компани нэг одоо биднес 2016 онд байгуулалт. Тэгэл тэр үеэрээ л одоо болж явж байгаа. Дунд сургууль бол одоо миний төгссөн сургууль маань болохоор нөгөө Өмсүүдийн дунд 1-р дунд сургууль гэж нэрээр алдсан сургууль тий. 1-р дунд сургууль төгссөн. Тэгээ Москвагийн Оол Урхан дээд сургуулийг төгсөөд 83 он төгсөөд тэгээ одоо Монголын Оол Урхан салбарт 7 жил зүтгэсэндээ одоо эхнээс нь нөгөө юуны гагнуурчийн ажиллаас эхлээл. За тэгээд агентлийн дарга маргаахны ажил хүртлийг одоо юм бидний сэлдгэр бол нөгөө тог баригч, тугал хариулагч алилийг л хийж явсараад 2005 он би хувийн сектор руу ороод тэгээд одоо 2005 оноос хойш тасралтгүйл одоо 15 жил хувийн сектор л өөрийнхөө хүчийг үзэж явж байна. Нэгснээ тухайн компани, тухайн зах зээл дээр ажиллах үйл явц нь бол инженерчилж байгаа гэж ойлгож болох юм шүү дээ. Тийм. Бид нс хуучин уламжлалаар гараа болохоор зэрэг яд бөхөр компани агуулна гэхээр нэг сайхан гэрээ хоорондоо хийгээд нэг дүрм хийж нэг улсын бүртгэлийн газарт өгөөд тэндээс нэг тамга аваа. Тэгээд нэг өрөө түрээслээд нэг хэдэн ширээ сандал авч тавиад тэгээд нэг хэдэн хүн ажилд аваад тэгээд би компани байгуулсан гэдэг. Тэгээд энэ бол одоо дүнгийн одоо нөгөө бүртгэлийнх нь хэсэг нь л яваад байгаа байхгүй. А яг тийм юмар би бол одоо явж нэгэн хэдэн компанич бас унгаж үзлээ, төсөл унгаж үзлээ. Тэр хэрээр өөрийнхөө одоо өвдгийг шалбалж шархтаж үзлээ тэ. А энэ удаад бол бид нас их антаа бүрсүүртэйгээр нөгөө компани байгуулна гэдэг чинь өөрөө тэр цаана тэр компани чинь ямар зорилготой вэ, тэр зорилгыг хэрэгжүүлэх тэр зайлшгүй одоо
байх ёстой суурь хэм шинжүүд нь байна уу, эргэх холбоо нь байна уу гэдэг. Яг одоо энэ системийн онол төр суурилсан суурь хэм шинжүүд нь байна уу гэдгийг биднес нэлээд сайн ихэд сайн судалж байгаа. Тэрнийгээ цэгцтэйгээр бүрдүүлэх замаар тус солиушн компанигаа одоо бий болгочиход одоо тэгээд тэрэн дээр би толгуурлаж би болсон нөгөө мэдлэг туршлага дээр үндэслээд одоо бусад компаниудад байгууллагуудад заавал компани байхалгүй л дээ тэ одоо системийн шинжилгээг нь хийх тэгээд улмаар тэр шинжилгээний системийн доголдлуудыг нь илрүүлэх тэгээд тэр доголдлуудын засах замаар тэр компани өмнө тулгарсан асуудлуудыг нь шийдэж өг оюуны шийдлийг нь гаргаж өгөх үйлчлэл хийгээд явж байгаа гэж хэлсэн. Одоо байгууллагын үйл ажиллагаанд их жинтэй нөлөө үзүүлдэг тэр шийдвэрүүдийг ингээд ярих юм бол 10 хэдэн шийдэл гардаг юм шиг байхад байгаа байхгүй тийм. Тэгээд тэр шийдвэрийг гаргахад хүн бол нөгөө компанийн захирал хүн бол хоёр сонголтын өмнө очиад байгаа. Нэг нь болохоор зэрэг туршлага дээр үндсэл шийдвэр гаргадаг. А нөгөөх нь хатуу логик дээр үндсэл шийдвэр гаргадаг. Хатуу логик дээр үндсэлсэн шийдвэр нь илүү үгэн найдвартай гэдэг тэр хүн өөрөө мэдээд байгаа. А тэгэхдээ хатуу логик дээр шийдвэрлсэн аюу үндэслэлсэн шийдвэр гаргахад нэг төвөгтэй юм нөгөө өгөгдөл нь байдгүй, дата нь байдгүй. А тэгээд загвар нь байдгүй. Тэгэхээр энэ хоёрыг бий болгож ирж нөгөө хүн чинь нөгөө хатуу логик төр үндэслэлсэн загварыг юу гаргах гэдэг байгаа хөөхгүй шийдвэрийг гаргах гэдэг. Тэгээд энэ хоёрыг бий болгох боломжтой. А бий болгоход маш их цаг нөөц зарцуулдаг. Тэгэнгүүт яд түвхэр зэрэг хүн өөрийнхөө юм уу өөр нэг туршлагатай хүний урд нь тэр асуудалтай тулгарч шийдэжсэн хүний нөгөө аргыг нь шууд шууд аваад тэгээд нөгөө копи паст гэж биднес одоо хэлээд байдаг шүү дээ тийм бэлэн шийдэл хүний өөрийнхөө эсвэл босод туршлагатай хүний туршлагатай үндэслээд шийдвэр гаргацдаг тийм одоо энэ аргаар бол дийлхэн яваад байгаа байхгүй гэхдээ энэ арга бол өөрөө хүний сонор сорилмжийг алдагдуулдаг байгаа шинийг хаах шийдлээ олох таньж мэдэх юуг нь авчиж хаачаад тэгэл өө энэ урд нь ингээд болж ирсэн чинь одоо болно доо цаашиж болно гэдээ ингээд яваад А тэгтэл бол одоо тэр тухайн өчигдрийн танд амжилт авчирсан туршлага чинь өнөөдөр амжилтыг авчирна эсвэл маргаашийг амжилт нь авчирна гэдэг тийм баталгаа байхгүй болчиход шүү дээ. Яагаад байхгүй вэ? Нөгөө тойрон байгаа хүрээлэн байгаа орчин чинь маш түргэн хурдтай өөрчлөгдөж шүү дээ. Тэгэхээр тэр хүрээлэн байгаа орчинд дасан зохицсон шийдлүүдийг тэр тухай бүр хурдан гаргах хэрэгтэй болоод байгаа байхгүй. А тэрнийг гаргахын тулд хүн дахиад нөгөө цэгцтэй сэтгэлдэг нөгөө арга байдлаа эзэмшихгүй болоод өө нэг нь би тэгэл болж ирсэн шүү дээ. Би энэгээр ингээд яваал одоо болно шүү дээ. Тэгэл одоо яваа ингээд ингэх юм бол нэг л өдөр нөгөө бүдэрч үлчих гад ийм л байдал. Инженер хүний хийдэг ажил чинь болохоор оюуны сэтгэлгээ. Сэтгэлгээнийх нь одоо оюуны шийдлийг нь гаргаж ирнэ. Тэр оюуны шийдлийг гаргаж ирнэ гэхээр бидний сэтгэлгээ маань өөрөө их цэгцтэй байх хэвээр. Тэгэхээр бодно гэдэг юм ага биднес дотор нь задлж нарийн алгоритм дотор хувааж энийг хэрэгжилж тийм замаар өөрсдийнхөө бодол санаагаа цэгцтэй болгохгүй бол одоо тэр 170 компани одоо бүр тал нь юм уу талаас илүү нь бол одоо нэг зорилго нь байхгүй. А зүгээр хүсэл мөрөөдөлтөд хөтлөгдсөн. Тэгээд нэг улсын бүртгэлийн газар ачаад бүртгүүлчихсэн тийм л улсууд яваад байгаа байхгүй. Зорилго одоо би ингээд олон компаниудад биднес ингээд ярьж байгаа нуулзаж байна. Тэдэнд нөгөө юуг нь шинжилгээг нь хийж өгч байна. Тэгэхэд бол их олон компаниуд бол нөгөө зорилгоо мэдтдэг. А тэр өөрөөр хэлбэл тэр байгууллагч яагаад оршин тогтнож гэнэ үгээр тэр зорилго нь тодорхой байгаа. Тэр зорилгыг тойроод хүмүүс одоо тэр зорилго руу нэгдэж ороод байгаа хэрэг шүү дээ. Тийм учраас нөгөө компани маань оршин тогтнож гэнэ гэсэн үг тийм. А тэр нөгөө зорилго нь байхгүй болохоор зэрэг чинь тэн дээр хин гэрхи. Зүгээр нэг гой мөрөөдөл юм даа юм санаанда тээчихсэн. А тэгээд тэр өөрийнхөө мөрөөдөл зорилго хоёрыг одоо ялахгүй хүн нэг компани очиод гээд нөгөө улсаас өгдөг бүртгэлийнх нь юуг нь гэрчлэгийг нь авчаад байна гэсэн үг шүү дээ тийм. А тэр биднүүсийн хувьд бол одоо энэ том компаниуд бол яг ингээд нэг үйл ажиллагаа нэг ингээд тогтворцсон компаниуд бидэн дээр ирж болно. А тэгвэл биднүүсийн идүү одоо анхаарал биднүүс аль одоо сегмент рүү аль хэсэг рүү нь явж байгаа нь гэхээр жижиг дунд үйлдвэрүүд бол өөрөөсөө аль ч жижиг дунд үйлдвэр бол цаашаа өсөн дэлэх юм боломжтой. А тэгээ өсөлт дэлхийн тулд бол тэнд тэр компанийн тэр байгууллага доторх бүх үйл ажиллагаа нь бол маш цэгцтэй байх хэрэгтэй. А тэр цэгцтэй байх цорын ганц арга нь бол тэр дотор ажиллаж байгаа хүмүүсийн сэтгэлгээ нь өөрөө цэгцтэй байх хэрэгтэй.
тэгжээж нөгөө бүх юмуд нь хоорондоо уялдан. Энэ хүний хийж байгаа ажил, энэ хүний хийж байгаа ажил хоорондоо уялдан шүү дээ, тэ. А тэгэхгүй зүгээр нэг актер хатуу одоо дүрм журм гаргаснараа тэнд бүх юм болно гэсэн үг биш. Энэ хүний эрх ашиг нь, энэ хүний эрх ашигтайгаа тэр хувьцаа эзэмшигчийн эрх ашиг, ажилтан хүний эрх ашиг, хэрэглэгч энэ гурвын чинь ашиг сонирхол хаана очиод уулзаад байна вэ? Ягаад эн чинь ингээд тогтвортой оршоод байна вэ? Би биэндээ яаж үн цэнийг бүтээгээд байна вэ? Энэ болгоны чинь биднес бодож гаргаж ирж байгаа эхлээд ямар нэг компани үүссэн байгуулагдсан юм тэр тухайн хүний оюун санаанд дотор нь тэр загвар чинь гарч ирж байгаа шүү дээ, тэ. Тэр энэ загварыг гаргаж ирэх юм бол дахиад биднесийн хувьд бол юу хэрэгтэй вэ гэхээр нөгөө сэтгэлгээний эмгэгцэгц хэрэгтэй. Монголчуудын хувьд бол одоо сэтгэлгээний хоёр онцлог хэв шинж байна гэж би харж байгаа. Нэгдүгээрх нь болохоор зэрэг за би гоё талаас нь ярий. Гоё тал нь болохоор зэрэг нөгөө Монгол хүний сэтгэлгээ бол задгаар бөгөөд хүлээсгүй. Одоо ингээд ерөөсө чөлөөтэй. За одоо ямар ч дэлхийд хүлэн зөвшөөрөгдсөн ямар ч нэр хүндтэй хүн нэг үг хэлсэн байсан. Оо тийм үү? Тэр болохгүй. Хөөе яг болохгүй. Би болно гэж бодчих шүү дээ. Яг болохгүй. Үзэндээ гэдэг ингээд тэгэ болохгүй юм гэж үн Монгол хүний оюун санаанд бол нэг байхгүй те. Тэр нь бол бодлоо одоо нөгөө бидний нүүдэлчин ахугаасаа дээр нь бидний хүрээлэн байгаа орчны тэр шууд нөлөө байдаг байх гэж үн бодчихно. А тэгээ тэрнийхээ хажуугаар бол бидэнд одоо сул тал байна. Тэгээ бидний сэтгэлгээ маш замбрааг. Тэ. Тэр энэ Монгол хүний хүлээсгүй энэ сайхан задгаа сэтгэлгээг нь цэгцтэй болгочих юм бол Монгол хүнд бол хийж чадахгүй юм байхгүй гэж ингэж бодоод байгаа байхгүй. Зорилго гэдэг чи юу юм бэ? Яг зорилгын тодорхой хэв шинж нь юу юм бэ? Зорилгоо яаж хэмжих вэ? Зорилгыг хэрэгжүүлэх ямар шийдлүүд байна вэ? Энэ болгоныг бүгдээрингээ сайхан ингээд цэгцтэйгээр гаргаж өгөх ийм л үйлчлэгийг хийгээд байгаа гэж бодлоо. Сэтгэлгээний эмх цэгцийг бий болгосноор хүндрэлгүйгээр ингээд бизнесмен сайхан ингээд дардсан замаар машин бариад явж байгаа юм шиг ингээд хурдлал үүрэг зөв хэлээд гэж угаасаа байхгүй шүү дээ, тэ. Бидний хувьд бол угаасаа бидний танин мэдхүй маань бол өөрөө хязгаартай байна. А танин мэдхүйн процессыд бол тодорхой нөөц, ялангуяа цаг хугацааны нөөц их зарцуулж байгаа учраас миний өнөөдрийн зорж байгаа юм маань болохоор зэрэг өнөөдөр ядч л одоо тэр байгууллагууд тэр танин мэдхүйнхаа процессыг алгоритмыг, аргыг хүн болгон заавал хэрэгэлдэг бол байдаг тийм суур шийдлүүдийг нь хийж өгөх гэдэг байгаа байхгүй юу? Заавал хэрэгэлдэг. А тэрнийг хэрэглээд маркетинг руу хэрэглэж болно, төлөвлөлт рүү хэрэглэж болно. Нөгөө эрсдлийн удирдлага, нөгөө хүний нөөц рүү, нөгөө санхүүгийн менежмент рүү бүгдээр нь л одоо биднийсийн дандаа сэтгэлгээ ороод байгаа байхгүй. Энэ дээр нь хялбаршуулсан хэрэглэхэд цэгцтэй ийм аргуудыг биднес хамруулж өгөх гэдэг байгаа юм. А энийг хэрэгжснээрээ бол нөгөө нэг гарах дүгнэлтүүд маань алдаа мадаг багтаа болно. Нөгөө чанартай өгдлүүдийг цуглуулах гэдэг. Би нэг жишээ асууя л да. За өрсчин дээр очихаар өрсчин хүн хамгийн түрүүнд юу хийдэг вэ? Надны хариултаа. Өсчүү нөгөө үйлчлэгч харах бах та. Өс нь ургаж үгүй юу? Аа тий. Өс нь ургаж үү? Тэр хүний нүүр нь ямар байна уу? Аа би ингээд үсийг ингээд засчихвал нөгөө хүний чинь нүүрэнд нь их зөгөх бах. Гэт хамгийн түрүүнд эхлэдэг яг нөгөө хүн чинь бодох ажил хийдэг. Бодох буюу нөгөө хүний нүүрийг харна, үсийг нь харна. Тэгэд ургуулж бодоо тэн дээр авчиад ингээд боруулж оцсныхаа дараа нөгөө хүнээр нөгөө өсчин хүнээс асуу бас. Та яаж асуулмаар ингээд. Тэгээ нөгөө хүн дэхээр үгүй ингээд засчихвал яах ингээд. Тэгвэл бас зүвэлж шүү дээ нөгөө юм чинь тэ. А тэрний дараа яадгүй нөгөө гар ачлах, хайч ачлах гэлэн. Алтан гартаа өсчих ингээд байдаг. Үгүй тэр хүний гар нь алтан биш байхгүй. Энэ нь алтан байхгүй тэ. А тэр энэ дээрээс бид нас ямар дүгнэлт хийж болох вэ гэхээр зэрэг ажил хүн ажиллаа хийнэ гэдэг чинь ерөөсөө тэр алхам тутамдаа секунд тутам дандаа бодох ажлыг хийгээд байгаа байхгүй. Эхлээд бодох гэж. Нэг ажлын гүйцэтгэл дээр нь зөрчил гарлаа эсвэл нөгөө ажлаа гүйцэтгэж чадгаа байлаа гэхэд дахиад яагаад гэдэг асуултанд бид нас таавал хариулах хэрэгтэй болоод байгаа. А тэгвэл яагаад гэдгийг хариулахын тулд бид нас маш их өгдөл цуглуулах хэрэгтэй болоод байгаа. А ийм системчлэггүй үед бол нөгөө өгдлөө цуглуулахад чадахгүй. А эсвэл нэг баахан одоо нэг санал асуулга явна. Чи юу гэж бодож чинь, чи юу гэж бодож чинь, чи юу гэж бодож чинь гэдэг те. Нөгөө үзмжийн дата цуглуулаад байгаа байхгүй. А тэрэн дээр үнслэх шийдвэр гаргадаг. А тэр нь бол үрдэн багтаа болчиход байгаа байхгүй. А системчлэхэр зэрэг нөгөө үйлдвэрлэлийн ажлын үе шат болгоныг нь биднес нөгөө алгоритмд оруулаад тэр алгоритм болгод дээр үндэслэсэн нөгөө дата цуглуулад байгаа байхгүй. Тэр датануудыгаа цуглуулахад зэрэг биднес аль үе шатн дээр нь ямар алдагдал гарч уу гэдгийг буцаагаад онцлоход айгүй хялбарх юм болчиход байгаа байхгүй тий. Ийм маягаар л одоо биднес нөгөө нэг бизнесийн байгууллагын үйл ажиллагааг нь илүү цэгцтэй болгож өгч дээ гэсэн үг шүү дээ тий.
чинь тодорхой цаг хугацаа нөөцийг шаардж ийж бий болж байна те. Тэгэхээр манай нийгэм маань өөрөө яг тэнтэй адилхан тийм одоо өөрөө ингээд өөрчлөгдөх тэгээ төлөвчлөхгүй шатндаа яваад а тэр нь ингээд харилцсан адилгүйгээр энэ тэнд явагдаад байна л да. А компани дээр өөрөөр зэрэг одоо биднес хуучин одоо бол нөгөө хуучин загвараар явж байгаа. Компани гэж юу вэ гэхээр зэрэг ашигын төлөө байгуулах байхгүй байна. Хуучин социализмын үедсэн тэр юм байгаа. 93 оны маш буруу тодорхой. Харин тэгэл одоо харамсалтай нь одоо өнөөдөр Монголын зарим хуулиуд дотор хүртэл компаниг яг ашигын төлөө байгуулахыг компани гэнэ гэсэн байгаа. А тэгэл өнөөдөр одоо олон улсын хэмжээнд бүр компани гэдэг чинь юу вэ гэхээр хүмүүс харилцсан нөөцөө солицдог платформ бүтцийг компани гэж хэлнэ гэдэг байгаа байхгүй. Ажилтан хүн юу өгч гэнэ вэ? Өөрийнхөө мэдлэг хөдөлмөрийг энэ зорилгод өгч гэнэ. Тэрнийхээ төлөө юу авч гэнэ вэ? Цалин авч байна. Хэрэглэгч юу авч байгаа юм? Нөгөө нэг бэлэн болсон бүтээгдэхүүн ажил үйлчлэгийг аваад мөнгөө өгч гэнэ. А бэлэн болсон ажил үйлчлэгийг авна гэж чинь тэр хүн өөрийнхөө нөөцийг хэмжинэ гэнэ. Тэгэхээр энэ хүмүүсүүд харилцсан бие энд үнц нь бүтээж байгаа бүтц гэдэг талаас нь компаниа биднес харах хэрэгтэй болоод байгаа байхгүй. Одоо тэрнээс ингээд мөнгө олно, ашиг олох гэж байгаа гал. Тэгэл ашиг олж байгаа нэг нэг эсвэл компанийн захирал ч юм уу компанийн эзнийгээ болохоор зэрэг энэ нэг шуналтан, энэ нэг хөрөнгөтөн. А тэгээ хөрөнгөгүй хүн байж байгаа бол айгүй сайн. Одоо нэг хуучин социализмын үеийн биднес нэг энэ талгад хийцэн юу вэ шүү дээ, тэ? Энэ нэг ядарсан жолооч төрийг одоо яах гээд байгаа юм ч гэдэг юм уу, тэ? Ядарсан иргэн урт цагааны нэг ядарсан 400 бизнес эрхлэгчийг яах гээд байгаа юм гал ингээд байгаа байхгүй. Тэр бол биднесийн хуучин социализмын үеэс авчсан суурь ойлголтууд биднесийн энд маш гүнзгий суучаад байгаа. Биднесийн урд өмнө зөв сайн гэж бодож явж ирсэн нөгөө ихтгэл үнэмшил болж ирсэн ойлголтууд маань үнэн үү биш үү? Тэрнийг одоо биднес дахиж нэг сайхан ингээд угаагаад цэвэрлээд тэгээд үнэн болов буцаагаад байранд нь тавиад буруу болов өө буруу байна. Бид бас эн чинь одоо бүх юмнуудыг жишээлбэл мөнгөөр хэмжээд байсан бол буруу байна гэж одоо гарч ирэх гэдэг юм л да. Жишээлбэл одоо хүний нийгмийн эрүүл ахуй, нийгэм аюулгүй байдлыг бид бас мөнгөөр яаж хэмжих юм? GDP-гээр ингээд жил болгон 7%, 6% одоо ингээд өсөд байлаа гэдэг ингээд өгдөг. Тэр маань одоо бид нийгэм маань сайхан өсөд байна гэсэн чи одоо ганцхан нөгөө вирусын өмнө очил ингээд сүхрээд болчихчих. Тэгэхээр ганцхан тэр хэмжүүрээр бас хэмжиж болохгүй нь хөөе. Өөрөө бас нэг хэмжүүр хэрэгтэй байх гэдэг дохиог угаасаа дэлхийд дээр бидэнд өгч штэ тий. Байгууллага төр чин одоо энэ ажлыг хий. Яагаад хийх ёстой юм? Энэ ажлыг хийснээрээ би ямар үр дүн хүртэх юм? Ямар үр шим хүртэх юм? Тэрнийг хүн бас дахиад бодож тунгааж ойлгож өөрийнх нь итгэл үнэмшил болох хэрэгтэй байна тий. Тэгэхгүй бол дараа хий л гэсэн штэ. Захирал хий гэсэн штэ гэл. Тим байгууллага зөндөл байна л да. А тэгэхээр үнэ хэрэг дээр нөгөө ажил хийх гэдэг чинь нөгөө хүн чинь өөрөөрийнхөө төлөө хийж байгаа хэрэг байхгүй. Компанийн байгуулгын төлөө биш тэ. Тэгвэл миний хэрэгцээ юу юм ингээд дахиад бодно л да. Би надад ямар хэрэгцээ өгдөг юм бол эдэн, уун, өмсөн, зүүн, за хайрлан, дурлан. За тэгвэл одоо эдэн гэл тэгэхээр зэрэг за эдэн гэдэг чинь юу юм бол гэл тэгэхээр зэрэг юу нөгөө би олон хүнээс асууж үзсэн л да. Эдэн гэж юу юм бэ гэхээр нэр юу юм бол гэл ингээд нэг өвчүүнийхээ цаагаар юм шидэл байхыгаа эдэн гээд байгаа юм уу? Тэгвэл эдэн хүнс гэдэг чинь юу юм? Нэрээ хүнс гэж юу юм болоо гэхдээ ингээл тэр энэ болгоныг бүр эхнээс нь хүн юу ячихгүй л дээ. Одоо өөрөө шууд ингээл эцэст нь тултал таньж мэднэ гэж байхгүй шүү дээ. Тэгвэл хүн болоод байнгын таньж мэдэх л орлогуудыг хийгээл яваад байх юм бол нөгөө өмнө тулгардаг асуудлууд нь цөөхөн бөгөөд асуудал тулгарсан ч тэрнийг хурдан шалтгааныг нь олоо шийдэд яваад байтгэл ийм арга замруулаар орох гэдэг нь гэсэн үг шүү. А тэгээ компани систем цэвэрлдэг юм нь бол би нөгөө хямралууд гэж ойлгодог байхгүй. Бид чи 90 оноос хойш нэг дөрвөн том хямрал үүсчихлээ. Одоо бол 5 дахь баг уулзчихжээ шүү дээ. Гэхдээ та яг энэ хямралын дараах дахин сэргэсэн компаниудын системийн өөрчлөлтүүдийн хэр зэрэг дүн шинжилгээ хийж байна. Одоо жишээ дөнгөж саяхан 13-аас 16-нд нэг том хямрал боллоо шүү дээ. Тэгэхээр ягаад биднес системийн инженерчлэг илүү сонирхаад байна вэ гэхээр зэрэг системийн инженерчдийн шийдлүүд болохоор зэрэг ямар боломжийг бизнес эрхлэгчдэд олгож гэнэ вэ гэхээр зэрэг одоо биднесийн нөгөө хэл зэнс нар бол одоо барын зузгыг баг дарын дараа гэдээ биднес нэг яриад байдаг шүү дээ тэ. А тэр мань юу гэж юм бөхөр тухайн байгууллага дээр байгаа асуудлуудыг баг байгаа дээр нь тэр дор нь онцлоод засаад бай. Хүний бич гэсэн одоо өвчин бол нөгөө дүнгэж өвдсөн үедээ бол эмчлэхэд хялбар байдаг шүү дээ тэ. А тэр энэ системийн шийдлийн том давуу тал нь болохоор зэрэг тэр байгууллагыг алдаагүй явуулахад нь байгаад байгаа юм биш. Алдаага тэр дор нь олоод асуудлаа тэр дор нь онцлоод тэр асуудлыг бий болгож байгаа суурь шалтгааныг нь маш шуурхаа онцлоод тэгээд тэрнийг нь дор нь засаад авах боломжийг тэр юунд үгээд байгаа байхгүй. Тэгэхээр би дөрөвний хэлтгэр чинь бол яг хөө тийм одоо нөгөө нэг
улс гүрнийг хамарсан, дэлхийн нийтийг хамарсан ийм том хамгаалалт бол одоо бүр том улсын чинь хэмжээнд том зочирлуудыг өгч штэй тийм хэмжээнд гэж дэлхийн хэмжээний тийм одоо хүш юугаа боруу бодоод байсан юугаа ямар ойлголт манд буруу зөрүү байсан бэ ямар загвар манд болохоо байсан гэдгийг яагаад байсан а компанийн хэмжээнд бол төвшөнд үзэх юм бол заавал тийм том улс гүрнийг олон улсыг хамарсан хямралуудыг хүлээгээд байх биш а тэр тухайн асуудал үүслээ жишээлбэл одоо маш хамгийн энгийн одоо нэг тэр асуудлын илэрч гарч байгаа хэлбэр бол тухайн байгууллага дээр гарсан үүргийн зөрчил. Одоо нэг тэр байгууллага чинь үйл ажиллагаа зэрэглэхийн тулд нэг дүрм гарч байгаа шүү дээ. Дүрмийн нэг заалтыг нэг ажилтны зөрчлөг гэхэд энэ бол юу хэлээд байна вэ гэхээр аа тэр энэ чинь цаанаа нэг юу вэ наа одоо нөгөө байгууллага чинь асуудлыг үүсгэж байгаа шууд системийн доголдол байна гэдгийг хэлээд байгаа байхгүй. Тэгэнгүй тэр дор нь онцлох юм бол нөгөөх тэр зөрчлийг үүсгэж байгаа олон олон суур шалтгаануудыг тэр дор нь илрүүлээд засаад байх юм боломжтой болоод байгаа байхгүй тийм. Тэр энэ системийн гэдэг үгийг сонсохоор дарим улсуудын дотор бол нөгөө нэг ингээл учир нь алдахгүй том араашууд нь ярдцсан нэг ийм машин техникийн юм буудаг. Эсвэл нэг учир нь алдахгүй нэг баахан математикийн том ёоч юм уу тэгштгэлж юм уу бод. Тэр биш. Систем гэдэг бол одоо тэр Бадарч багш системийн сэтгэлгээ гэдэг гоё ном бичсэн байлээ тий. Тэр ном дээр бол юу гэж хэлж байгаа вэхээр зүгээр сэтгэлгээний хэв маяг цэгцтэй сэтгэх. Цэгцтэй сэтгэнэ гэдэг бол айлт ч гэсэн одоо айл гэр бүл төртөл хэрэгтэй л байгаа байхгүй. Хоёр ихнэр нөхөр хоёр залуу гэр бүл бол одоо ингээд хоорондоо муудалцаал байдаг. За миний багтаагаар бол баг 180% нь бол хайр гэдэг ойлголт нь ондоо зөрөөтэй уучраас л маргалтай л байдаг. Чи надад хайрцсангүй нөгөөх нь болохоор би чамайг өөрийнхөө хайрлсан л гэдэг. Тэгэхээр хайр гэдэг ойлголт нь хоёр хүний энэ оюун санаанд нь хоёр амзаар буучаад байна шүү дээ. А тэрнтэй адилхан байгууллага дээр зориг гэдэг нь хоёр амзаар буулгацсан. Эсвэл ажил гэдэг нь 10 амзаар буутсан. Тэгэл тэрнээсээ бол оо ингээл хоорондоо маргалтай л байдаг. Тэгээд маргалтай нь сүулдэ юу болдог? Хэрүүл болдог. Хэрүүл нь тэгээд сүулдэ компани тацран унтчих байдаг юм. Манай Жирэл сайхан захирал маань бол компанийнхаа гол нөө системийн инженерчлэг ярихдаа бол дотоод гадаад бас хоёр янз байгаа шүү. Дотоод гэдэг нь тухайн компани уусан хамаарлалтаа. А гадаад систем гэдэг нь одоо чинь макро төвшний асуудал яг тийм нэг асуудал та. А тэгэхээр компаниуд ингээд за цаана нэг компани зөвлөгөө өглөө танай компани. Гэхдээ тэр компани чинь ганцаараа бие байхгүй олон компани тайрлцаа ажиллаж байгаа. Тэр засцсан систем гайгүй болсон компани цаашаага ингээд нөгөө харилцагч нартайгаа бас адилхан системийн нэг төвшний төлөө хүсээд байдаг. Одоо оюу толгой шиг ч юм уу нэг одоо цүмэн болсон компани босод байгууллагуудаа чирээд явж байгаа нэг системийн тухай сая жишээ авч ярьж байна шүү дээ. А түүгээр барахгүй оюу Монгол улсыг тэр чигээр нь бид нас нөгөө нэг энэ системийн загварт иргэн болгон дугаар хорооны иргэн болгон ойлгох үед тэгээд хэрэгжилж болох үед тийм системийн загварт оруулж болох юм байна гэж ийм түвшинд төрсэн байна. Тэр одоо бид нас тэр судалгааныхаа үндсэн дээр хит 16 гэдэг нэртэй нийгмийн загварыг гаргаад тэрнийгээ тэгээд одоо нийгмийн гишүүдэд санал болгоод байгаа байхгүй энийг үзээрэй талтлаас нь шүүмжлэрэй гэдэг ингээд байгаа байхгүй. А тэр маань хит 16 гэдэг нь юу гэсэн үг вэхээр хүн хүний эрх төвтэй гэж байгаа. 16 гэдэг нь болохоор манай үндсэн хуулийн 16 дугаар заалт байгаа. Үндсэн хуулийн 16 дугаар заалтын дотор бол одоо Монгол улсын иргэн болгоны баталгаатай эдлвэл зохих 18 эрх байна. Хүний эрхүүд. Тийм. Тэр эрхийг хангах нь манай нийгмийн зорилго байгаад байгаа байхгүй. Тэр нөхцөлийг бүрдүүлнэ. Би бас нэг үндсэн хуулийн жоохон оролдоод байдгаа. Манай үндсэн хууль бол яг нэг төрийн байгууламжийн 3 дугаар бүлэг байгаа. Хүний эрхийн бүлгийн дараах. Төрийн байгууламж нь бол яг нарийндаа дэлхийн хүн төрөлхтний явж байгаа бас нэг юм жоохон гажигдуу юм л хийсэн юм л да. Одоо тэнгээр бизнес 30 жил явах гээд төрийн байгууламж. Тэгээд цаашаа тэр нөө шүүх мөнх нь ороод ирж штэ. А тэр систем дээр тэр алдаанууд их гарч ийн уу таяа. Тэр хит 16 дээр өөдрөг дүгнэлтээс нэг хэлээ. Манай үндсэн хуулийн үзэл баримт бол тэр системийн суурь хэв шинжүүдийг бараг 80-90% хангаж яах гэдэг дүгнэлт гарч ирсэн. Тэр нь бол миний хувьд бол их сайхан тийм
одоо олзуурах штэ тийм гоё дүгнэлт болсон. Манай үндсэн хууль ч сая өөрчлөлт хийгээд хэд болсон би тэрийг мэдэхгүй байна. А бидний энэ дээр судалгаа хийж байгаад бол 3638 үгнээс бүрддэг юм байлаа. 3638 эд ангиас бүрддэг тогтолцоо гэсэн үг байхгүй. А тэгээ тэр тогтолцоо нь эд ангиуд нь хоорондоо хэр уялж яаг гэдэг талаас нь үзэх юм бол бас аваа гайгүй тийм дүгнэлт гарч ирсэн. А тэгвэл тэрний хажуугаар бол сул талууд гарч ирсэн. Би хэрвээ одоо тэм шийдвэр гаргадаг эрх мэдэлтэй хүн байсан бол хамгийн түрүүнд үндсэн хуульд хийх өөрчлөлт бол улс төрийн намуудыг үүрэгтэй болгох ёстой юм билээ. Манай үндсэн хуулиар иргэд үүрэгтэй гэдгийг хийцэн байдаг. Төр үүрэгтэй гэдгийг хийцэн байдаг юм билээ. А тэгсээ одоо энэ нийгмийн том харилцаан дотор олон олон субъектууд оролцоод явж байгаагийн дотор үүрэггүй ганц юм цохиж явдаг нь нөгөө улс төрийн намууд байгаа. Бид нс улс төрийн намуудыг нь хүртэл намын хуулинд нь хүртэл үтсэн. Тэр дотор үүрэг байхгүй. За хоёрдугаар том сул талууд нь болохоор үндсэн хууль дээр бол биднес нөгөө яг үндсэн хуулийн үзэл баримтлаар 19-1 дээр бол төрийн байгууллагууд бол иргэддээ үйлчлэх үүрэгтэй гэдэг байгаа байгаа байхгүй. А тэгтэл одоо биднес нөгөө юу их хурлын тухай хуулийг аваад үзэх юм бол тэрэн дотор нэг ч үүрэг гэдэг үг хайгаад болохгүй. Дандаа ирэх гээл байж байгаа. Дандаа ирэхтэй. Тэр ерөнхийлөгчийн хуулийг аваад үзэхээр тэрэн дотор үүрэг гэж юм байхгүй. А засгийн газрын хуулийн дотор зарим нэг үүргүүд байгаа. Тэгсээ тэрэн дотор бол одоо нийгэм эдийн засга удирдах үүрэгтэй гэдэг нь зэрэг зэрж байгаа байхгүй. Одоо манисыга удирдна гэдэг нь шүү дээ. Тэр нь хуучин социализмын үеийн тэр одоо нөгөө суслуугийн биднээсээ оюун санаанд хийсэн тэр хуучин ойлголтууд дээрээс маш юутай яваад байгаа байхгүй. Тэгэхээр бол нөгөө нэг 90 оны үндсэн хууль маань социалист нийгмийн системийн 70 жилийг зөөлөн газардуулж дараагийн системтэй оруулж ирэх тийм завсрыг нэвж байгаа юм л та. Бид бас нэг судалгааны ажил эхлүүлж байгаа. Тэр маань Монгол улсын доктортой хөгжлийн бодлогыг хэрэгжүүлэхэд зайлшгүй хэрэглэгддэг 50 суурь ойлголтыг томьёолж гаргах. Хууль гэж юу юм, нийгэм гэж юу юм, бодлого гэж юу юм, хөтөлбөр гэж юу юм. Одоо манайхан чинь нэг засгийн газар нь нэг хөтөлбөр гаргалаа гээл, нэг бодлого гаргалаа гээл, нэг хууль гаргалаа гээл. Тэгээ хууль нь бодлого дотроо байдаг юм уу? Хөтөлбөр нь бодлого дотроо байдаг юм уу? Бодлого нь хөтөлбөр дотроо байдаг юм уу? Одоо ингэ нэг хөл юу нэ олдохгүй юм болчиход байна шүү дээ. Энийг одоо бүгдийн цаг зэгцэлэхгүй болохгүй болоод байгаа. Боловсрал гэдгийг бид нэг судалгаа хийж яхад үзэхгүй юу? Тэгсэн боловсрал гэдэг ойлголтыг боловсралын тухай хэд хэдэн хууль байдаг юм бэл аль хуулинд нь байна уу? Хоёр янзаар тодорхойлцсон байгаа байхгүй юу? Боловсрал нэг нь болохоор зэрэг үйл явц гэсэн байгаа. А нөгөөх нь болохоор төвшин гэсэн байгаа байхгүй юу? Нэг хуулийн дотор боловсрал гэдэг үгийг хоёр янзаар тодорхойлцсон байвал яах вэ? Эхний хуулийн эхний хэсэгт бас дунд нь эхний томьёо гэдэг юм байдаг шүү дээ. Хуулийн дотор боловсрал хоёр янзаар тодорхойлцсон. Хоёр янзаар тодорхойлцсон. Тэгээ нэг нь болохоор үйл явц, нөгөөх нь болохоор төвшин. Усны төвшин гэдэг шиг энэ төвшин. А нөгөөх нь болохоор ингээд нэг байн гурсч гэдэг бас тэгвэл аль нь үнэ юм? Тэрнийг бид нэг болохгүй л болохгүй шүү дээ. Тэгээд дур дураараа л одоо нэг хүн болгон өөрийн хараа нөгөө жалхны хараа томьёолоод тэр нь хууль болж гараа л дараа нөгөө хуулиа хэрэгжүүлэх гэхээр зэрэг нөгөө шүүгч нар чинь нөгөө хоёрынхаа алийг авах гэхээр нөгөө шүүгч чинь өөрийнхөө өөртөө ашигтайгаа даавал тайлбарлаж шүү дээ. Тэр хуулиар тийм байгаа шүү дээ. Тэгээд энэ шүүх мөхийн засаглал гэдэг юм чинь дахиад илүүгэл орчиход байгаа байхгүй юу? Тэр бол компани дээр зөвлөгөө өгөх тэр компани дотоод системийг тайд бол зэгцлээд өгч болно. Тэнгөр ингээд харилцан ажиллаад а гадаа систем бол нийгэм сайн таны ярьдаг нь шүүхийн систем. Одоо чинь би хов хүний ховд одоо чинь шүүх юм уу ирхцүүгээр сурж байгаа юм бол 25-аас дээшсэн сураасаа гэж боддог. Чинь одоо датврын ирхцүү үзэж байгаа юм бол ядаж нэг эдийн засгийн анхны ойлголтууд бүгдийг авсан байх хэвээр. Аа. Тэгэхээр манад ямар алдаа гардаг вэ? Эдийн засгийн ямар ч ойлголт хүнд ирхцүү заачдаг. Нөт нь ингээд нэг мэдхэд прокурор нэг мэдхэд өмгөөлөгч болоо буцаад хүний амьдралыг шийдэж байдаг. Тэр хүний гаргасан шид энэ яг эдийн засгт юу нөлөөс хогт мэдхгүй. Тэгтэр бол энэ тухай системийн үндсэн юм суурийг ойлгосон хүмүүсийг одоо чинь шүүхч болгох. Тэнд одоо дараагийн шүүх эрдэмэг цаах, эрхцүү эрдэмэг. Тэгж л ямар санагдаа одоо манай бол их хүмүүс 90 онс их буруу явсан шүү. Сайн гоё хуультай болоо бүгд энэ хуйлаар явахгүй цэнгэлийн мандаа төрнө гэсэн тийм байхгүй. А нөгөө хуйлын доторх бүхэл бүтэн системийг зохицуулж байгаа дүрмийг ойлгох хүн одоо нилээ л амьдралын туршлага үзсэн хүмүүс гадарлаа да. Цаашдаа нийгмийн бас тэр инженерчлэх тий асуудал бол бас орж ин да. Тэхэс ч аргагүй юм байгаа. Ер нь бол тий. Замбрааг юм донд бол нийгэмч өөрөө замбрааг болно шүү дээ. Тий. Одоо бидний тойроод болж байгаа бүх юмс үзэгдэл маань бол хоорондоо үйл дата хоорондоо хамааралтай шүү дээ. Бид нас л одоо нэг зэгцэлгээ бүтнээр юмнуудаа харахгүй эсвэл юмс үзэгдлийн хоорондын
учир шалтгааныг нь харахгүй байгаад байгаа болохоос биш. Холбоогүй юм гэж угаас байхгүй болчиход байгаа байхгүй тий. А тэр харин холбоос маань хэрэг хүчтэй байна уу? Одоо яаж нөлөөлж байна уу гэдг нь бол хамтаа асуудал. Бизнес эрхлэгч хүн бол одоо юуг ингээл маш сайн ажиглах хэрэгтэй болж байна л да. Одоо өнөөдөр Сауди Араб, Оросын хооронд юу болж байна вэ? Тэр нь ягаад бид заавал ажиглах хэрэгтэй болж байна гэхээр тэр хоёрын хоорондын харилцаанаас хамаарат нөгөө дэлхийн нөгөө нефтийн үнэ гэдэг юм чинь ингээд савлаад шүү дээ. А тэр нефтийн үнээр чинь дамжаад нөгөө шатхууны үнэ чинь дамжин. Тэгээ шатхууны үнээр чинь дамжаад нөгөө бидний юм аа гэж. Тэгэхээр энэ дэр ерөөсөө хоорондоо огт холбоогүй юмнууд бол бүр огт байхгүй болчиход байгаа байхгүй юу? Тэгээ сургалтанд ирсэн улсуудаас биднес байнгын нөгөө санал асуулгаар танай байгууллага дээр ямар асуудлууд байна вэ? Таны самгийг санааг чинь зовулж байгаа ямар асуудлууд байна вэ гэдээ ингээд бүгд энгийн бичүүлж аваад байгаа. Тэгээ тэрнийг ингээд үзэхэд өнөөдрийн байдлаар ингээд бид ингээд харсан чинь 3800 одоо юу гарцсан ба шүү дээ. Одоо асуудалтай ингээд тэднес юм бичиж өгснээр хоорондоо тавцуулахгүйгээр ингээд 3800. За тэгээ энэ дээрээс бол бид нэг юм дүгнэлт хийж болно л да. Нөгөө мө бизнес ин одоо эрхэлж байгаа нөгөө захирал нь ч гэдэг юм аа тий. Тэр хүн бол 3800 мэрэгжлийн хүн байх хэрэгтэй болоод байгаа юм. Тэр асуудал чинь бүгдийг нь шийдэж чадахгүй болохгүй шүү дээ. За тэгвэл тэрнийг биднес яаж гэнэхээр 3800 бол ижил төстэй хэв шинжүүдээр нь ингээд хооронд нь юу ягаад нэгтгээд тий. Тэгээд ингээд үзэхэд бол яг 14 юунд хуваагдчих болж байгаа. Бүлэг хуваагдчих болж байгаа. Тэгвэл одоо энэ дээрээс биднес ямар дүгнэлт хийх үхээр за тэр тухайн байгууллагын CEO буюу одоо нөгөө захирлыг хийх хүн бол ядарч тэр 14 чиглэлээр суур мэдлэгтэй байх хэрэгтэй болоод байгаа байхгүй. Сэтгэл зүй, мэдээлэл зүй, систем, маркетинг, зохион байгуулалт, санху, одоо өшөө технологи, нийгэм судлал гэдэгсгээд ийм олон юмнуудыг нөгөө хүн чинь мэдчихээж ядч ил бүр сайн мэдтгүй маа гэхэд сүр хэв шинжүүдийн мэдчихэж тэгжээж тэр дунд чинь нөгөө байгууллага чинь урт хугацаанд тогтвортой ажиллах ийм нөхцөл бүрдэж байгаа байхгүй. Тэр захирал хүн бол ерөөсөө инженер хүн. Нөгөө оюуны шийдлийг байн гаргаж, хэрэглэж, туршиж, өргөжүүлж явж идэг. Тэ? А тэр хідэн төрлийн инженер гэвэл дор хаяж 14 төрлийн инженери юм болох. Сошиал систем инженери, улс төрийн шинжилгээ ухааны инженерчлэлийн арга, зохион байгуулалт их гэдэг, маркетингийн инженер гэж энэ шийдлүүдийг л нөгөө хүн чинь одоо банк гаргаж идэг. Тэгээ би инженер хүн л гэж хэлэн дээ. Тэр бол захирал хүн бол яг удирдахч. Хүн удирдах бол бас нэг төрмөл ээж болно, заяа амл ээж болно гэдэг. А орчин үеийн захирал гүйц захирлууд бол саяын 14 эрдэмийг сурсан байх хэвээр. Дар хийж лээ. Суур утгатай байх хэвээр. Тий. Асуудал бол бидний амьдралын дагуу. Ерөөсө нөгөө сүүдэр бидний банк дагах гэж шиг банк дагах. А тэрнийг таньж мэдэх арга замаар л биднес тэр асуудлуудаа шийдэхээс биш. Зүгээр л одоо бэлэн шийдэл нэг газраас нэг нь гаргаад, нэг мэддэг хүн гаргаад тэрнийг нь копи паст хийгээд ингэж яваад байх гэж байхгүй болчиход байгаа байхгүй. Бас нэг удирдлагын ухаан гэдээ тусдаа шинжилгээ ухааныг бид нар нэг хэсэг хэтэрхий хэлбэршүүлж ойлгосон л доо. Удирдлага бол өөрөө шинжилгээ ухаан гэдэг талаас нь хараагүй. Тийм. Таны мэдхүйн процесс явж байгаа шүү дээ, тийм үдирдлагын ухаан гэдэг чинь. Тэгэхгүй зүгээрнээс биш одоо ингээл нэг тег инг гэл одоо нэг хуучин социализмын үеэс биднүсийн энд хийчихсэн. Тэр дээр нэг хүн биднүсийн өмнөөс боддог. Тэгээ юу хийхийг бидэнд зааж өгдөг. Тэгээ тэрнийг нь биднүс хэрэгжүүлдэг. Бид бол бодох хэрэггүй гэсэн ийм оюуны загвар бидний дотор ингээ одоо бол ингээ айгүй хүчтэй байгаад байгаа байхгүй. Энийг өөрчлөхгүй болохгүй. Тэгээ танай үндсэн суулгаж байгаа платформ одоо компани дээр тэр компани эдис болгоо одоо ажилчин болгоо гэсэн үг шүү дээ. Ажлын байрны дээрээ үүргээ гүйцэтгээд эрхээ эдлээд эрхчлөөтэй байхыг тэгтээ оюуны сэтгэлгээний хувьд эрхчлөөтэй байх. Тэрийг эрхэмсэн л систем суулгаж байгаа гэж бодож байна. Хүн төрлөختн тэгээд дуу авиатаа болоо бичиг үсгтээ болоод тэгээс сүүлд нь явсараад одоо өөр технологиуд гарч ирээд одоо энэ гар утасны технологи юм л да. Гэхдээ энийг бид нар бол яг нэг хэрэглэгч. А түүнээс бүтээсэн зохион байгуулсан инженерүүд нь биш л дээ. А гэхдээ энийг хэрэглэхэд хүртэл системтэй сэтгэлгээ хэрэгтэй болчоод. Энийг буцаагаад одоо компани дээр тэгээд сайжлаад нийгмийнхаа системийг засахад хэрэг болох болов уу гэд явж байгаа. Тэгээд танай энэ дэлгэцэн дээр бол яг л тэр сэтгэлгээний
шатууд л байна да тий. Тий. Энд нэг юм сонсонгуудаал тэнд очиод дүгнэлт хийгээд явчихдаг. Одоо нөгөө хуучин капитализмыг алгаснаа гэдэг шиг юм болох гэдэг шүү дээ. Тэгтэл үний бодно гэдэг, сэтгэн гэдэг чинь бол өөрөө ийм нарийн олон үе шатуудыг зайлшгүй одоо дамжиж хийдэг тийм үйлдэлүүдийг бид нас заавал хийхээс өөр арга байхгүй. Ямар ч ухаантай хүн бол энийг одоо алдаагүй хийдэг хүн бол байхгүй шүү дээ. Энд бол алдаа гарна. Гэхдээ бид нас юуруу тэмүүлэх ёстой гэхээр яг л энэ алгоритм захирагдчих явахаа гэл бид нас тэмүүлэх хэрэгтэй болоод байгаа байхгүй тийм. А энийг тами юу яахгүйгээр бол аль нэг нь алгасчих юм бол бид нас тэгэл шийдвэр гаргацдаг. А тэр шийдвэр маань нэг бол надад гай болно. Эсвэл миний ой тойрны улсуудад гай болно. Эсвэл надад гай болоод нөгөө улсуудад бас гай болно. А тэгсээр нэ бид нас ч яадаг гэхээр өөрийгөө тайруулгаа хараад байдаг байна. Би өөрөө буруу бодчих, дутуу бодчих гэж юу гэсэн бодохгүй те. Тэрнээс боллоо, тэрнээс боллоо, тэрнээс боллоо, тэр чулуунаас боллоо, тэр үеэрээс боллоо гэж ингэдэг яагаад гэдэг. А тэгт биднүүсийн сэтгэлгээ гэдэг чинь одоо тарих гэдэг чинь гайхалтай машин байгальстай яйцсан ба шүү. А тэрнийг бид нас сайхан ашигламаар байна. Нөгөө миний төрөний хэлдгэр Монголын тарих оюун санаа бол хүлээсгүй. Сайхан бүчлөөд. Одоо энэгээ сайхан цэгцтэй л болгоо. Нийгмийн маань сэтгэл зүй бол өөрөө ингээ байнга өөрчлөгдөд өөрчлөгдөн гэдэг нь би сайн тал руугаа өөрчлөгдөж байна. Хүмүүсийн сэтгэлгээнд цэгцэнд орж байна. Бас нэг дурын одоо нэг гоё юм амалсан хүн болгонд очиод урд нь хормоогоо дэвсэ суудаг тийм үе маань ард өнгөрч эхлэв шүү дээ. Уу энэ нөхөр чинь хотлоо юм яриад байх нэгсгээд бас шүүдэг шүүлтүүр дарахлаа бол хүмүүсийн аюун санаанд нь үсээ суугаад эхэлж байна. Хэлгээний энэ арга байдал сургамаа гэх юм бол эхлээд танкмийн сургалт мургалт бол биш юм бэл. Эхлээд ерөөсөө ажиллаа хийх дарааллыг эмхцэгцэнд оруулах. Эхлээд чи өглөө цуглуул яваад дараа нь тэр нөгөө алгоритмд оруулаад энийгээ заавал мөрдүүлэх. Заавал мөрдүүлэн гэдэг чинь энийгээ л чи заавал хий гэдгийг л хэлээд байгаа хэрэг байхгүй тий. Дадал бол юм гэсэн. Тий, ажлыг нь хийлгэх замаар нөгөө сургалтыг явуулах гэдэг байхгүй. Алавдаж одоо нөгөө энэ алгоритмыг хэрэгжүүлэх замаар. Энэ бол хамгийн үр дүнтэй. А тэгвэл тэрний хажуугаар бол бид нас нөгөө нэг суурь онлайн сургалтуудыг бас хөтөлбөр гаргацсан байгаа. Жишээлбэл одоо энэ одоо тэр мэдлэг гэдэг төвшин дээр ингээ очихор зэрэг чинь яадгүй хэрэг зэрэг юмнуудын хоорондын учир шалтгааны холбоосыг нь олж мэдж байгаа хэрэг байхгүй. А тэгвэл энэ учир шалтгааны холбоосыг олж мэдхэд бол логкийн сургалт заавал хэрэгтэй. Онлайн юм юм тий. А тэгээ энэ бүтэн болгоод олон одоо мэдлэгүүдийг нэгтгэхэд нэг шийдэл болгоно гэхийн тулд бол нөгөө системийн загвар чинь заавал хэрэгтэй. Тэгэхээр системийн сэтгэлгээний хичээлүүдийг бид нь сорно. А түүнээс гадна хүн өөрийнхөө сэтгэлгээний одоо нөгөө сэтгэл зүйн талаас өөрийгөө таньж мэдэх хэрэгтэй байдаг байхгүй юу? Үзнэ гэж юу юм? Гомдно гэж юу юм? Уурлна гэж юу юм те? Энэ болгож чинь одоо дандаа тодорхой утгыг агуулсан ойлголтууд байгаа даа байхгүй юу? Тэрнийг бид нэ сайн мэдэхгүйгээр одоо энэ хүн уурлаад байна гэж гаднаас нь яг одоо нүүрэн минчи гэж ингээл хэлдэг үг нь хурц тийм болоод эсвэл жоохон бүдүүлэг болоод байгааг нь бид нас гаднаас нь хараад энэ уурлаад байна гэдэг байгаа болохос уурлна гэдэг хүн чинь энэ хүний оюун санаанд нь ямар процесс яваад байгаа юм? Энийг ашиглаад бид нс ойлгох хэрэгтэй болоод байгаа байхгүй тийм. Замбраагүй сэтгэлгээтэй замбраагүй орчноор зах зээл дээр тавал хинч бишэл гэсэн асуудал одоо улам л гарч ирж байна л да. Тийм. Одоо хичнээн мөнгөтэй байгаад ч гэсэн нөгөө цаашаа тогтвортой урт хугацааны амжилттай үн цэнийг бүтээдэг бизнесийг бүтээх нөх юм бол боломжгүй болчиход байна шүү дээ одоо. Монголд бизнес эрхлэн гэдэг чинь зүгээр одоо энд нэг хитэн улс төрийн намуудад нүсийг түшгэлж байгаа хэрэг биш. Бид нэг дэлхийн хэмжээний түрхээр нь харах хэрэгтэй шүү дээ Монгол. Монгол маань хаана байна? Америктай, Хятадтай, Оростай биднүүсийн харьцаа ямар байна уу? Энд дээрээс манай бизнест сайн тал нь юу байна? Сул тал нь юу байна? Ямар эрсдэл үүсэж байгааг үгүй бүтнээр нь харчиж биднээс том бизнестэй явах болж шүү дээ. Тэ? Ингээд харахын тулд дахиад нөгөө зэгцтэй сэтгэлгээ юм бол хэрэгтэй болоод байгаа. Төгс төгөлдөр биднээс эзэмшнэ гэж байхгүй юм шиг байна. А тэгвэл ядч л одоо энэний төлөө явдаг. Энийн нэг суурь ойлголтуудаар нь одоо болтгсон болвол одоо шүүгчээр томилогдох гэж байгаа эсвэл одоо байцагчаар томилогдох гэж байгаа эсвэл одоо их хурлын гишүүн болох гэж байгаа улсуудаас ядарч нэг юм ямар нэг шалгалт авдаг болох юмсан гэж байна. Тэ. Чи дүгнэлт яаж хийдгийг ингээд. Систем чинь бол бас инженерчлэг бий болох гэсэн бас их том ажиллагаа шүү дээ. Гэхдээ өөр нь улсын зөвлөлт философиноос өөрөөр байсан баг. Тэ. Одоо өнөөдөр чсэн бид нар бол зэгцтэй байдал руу орно гэдэг чинь тэрний нэг элементүүд орж ирч л явна. Өөр арга байхгүй. Тэ. Одоо бид нас нэг үүрэг эрх гэж нэг хоёр ойлголт яваад байгаа. А эрх үүрэг гэдэг ойлголт маань хэзээ гараад ирэх үү гэхээр зэрэг тодорхой зорилгыг хэрэгжүүлэхэд хоёр болон хоёроос дээш хүмүүсүүд оролцоод ирэхээрээ зэрэг нөгөө эрх үүрэг гэдэг ойлголт маань гарч ирээд байгаа байхгүй. А тэгэхдээ бид нас яадаг вэ гэхээр зэрэг заримдаа ерөөсөө нэг бол зөвхөн үүргийг хараал.
өөрөөр хэлбэл одоо хатуу нөгөө дүрм журмаар энийг хэрэгжүүлнэ гэж ингээд эрхийг нь хайчаад байдаг. А эсвэл нөгөө талаас нь үгүй энэ эрх л айгүй чухал ч тийм эртэх байх хэрэгтэй шүү дээ гэхэл нөгөө үүргүүдэд хаяад байдаг. Энэ хоёр чинь нэг тоосны хоёр тал. Энэ үүрэг байхгүйгээр энэ эрх байхгүй. Энэ эрх байхгүйгээр энэ үүрэг байхгүй болчиход байгаа байхгүй тийм. Лавгжуугийн эрх нь жаргал сайхны үүргээр баталгаажиж байгаа. А жаргал сайхны эрх нь лавгжуугийн хүлээх үүргээр баталгаажиж байгаа байхгүй тийм. Лавгжуугийн эрх нь лавгжуугийн үүргээр баталгаажиж байгаа биш байхгүй. Энэ хоёр биднес хоббивийнхаа өмнө үргэж байгаа байхгүй. А нийгмийнхаа харилцаанд аваад саяхан авдаг жишээгээр бол 90 оноос өмнө бол эрх гэдэг юм байхгүй. Бүх юмнууд ерөөсөө яг үүргээр л байх хэрэгтэй гэж хатуу нөгөө хатуу гарч идэх юм хатуу тэгт дураараа явна гэдэг ингээд явчихсан. А эрх нь байхгүй. А Америкт одоо ингээд харахаар зэрэг энтэлт нь болохоор эрх л байх хэрэгтэй гэж ерөөсөө хүний эрх л гэдэг ингээд яваад байдаг. Одоо энэ вирус дээр юу болж байна те ингээд харахаар зэрэг. Гэхдээ энэ хэв шинж чинь яг энэ системийн шийдэл дээр яг гарч ирж байгаа байхгүй. Тодорхой нэг зорилго руу чиглэж байгаа бол хүн болгон заавал үүрэг хүлээнэ. Тэрэн дунд үүрэг хүлээдгүй эрх зөвхөн эрхээр оролцдог тийм нэг субъект гэж болохгүй болчиход байгаа байхгүй. Энэ цагийг бол одоо задлах юм бол 130 орчим эдэнг болдог гэж байгаа байхгүй. А тэгвэл энэ 130-ыг бид нс энэ дотор нэг ямарч үүрэг хүлээдгүй нэг дусал ус ч юм уу нэг тоос орчвол яах вэ? Энэ цагийг эвдээ хийчих. Яг тэрнтэй чинь адилхан байгууллага дотор нэг үүрэг хүлээдгүй нэг нөхөр цохол явж байгаа юм бол тэр нөгөө байгууллага чинь системийг тэр чигээр нэвдэт хайчаад байгаа байхгүй. Бид нүс тэгэр энэ үүрэг юу хоёрыг яг одоо энэ системийн гол хэв шинж гэж ингэж болох хэрэгтэй. Мөрөөдөл гэх юм зорилго бол бай. Энэ монгол залуучуудынхаа сэтгэлгээг нь затгайг нь хэвээр нь хадгалаад тэгээд замбраатаа болгочихын сэнд гэж ингэж тэгээ хой хүсэл мөрөдл байна да. Системийн сэтгэлгээ гэдэг бол зүгээр л юм эмгцэгцтэй сэтгэл арга юм шүү дээ тэ. Тэрнээс биш өөр нэг амир тэм шидэт юм бол биш. Энийг бол гэр бүл болгон, хүн болгон, байгууллага болгон, нийгэм болгон энийг хэрэглэхээс өөр арга байхгүй. Бидэнд тавьдаг бизнес эрхлэгчдэд тавьдаг хэрэгцээ шаардлага бол өдрөд өдмөр цаг цагаар удаа өөрчлөгдөж шүү дээ. Улам хатуу болоо. Улам одоо саяхан хэлдэг нүд мэрэгчлээ гэдэг юм тийм бүр ийм болоод байгаа байхгүй тийм. Тэрэнд бид нас дасан зохицохоос өөр арга байхгүй. Одоо энэ аж үйлдвэрийн 4-р хувьсгал гэдэг ингээд том технологийн хувьсгал гарч байгаа шүү дээ. Энэ технологийн цаана гол одоо давуу тал үүсгэж байгаа хүчин зүйл нь болохоор зэрэг тэр disruptive технологи. Disruptive гэдэг чинь одоо нөгөө хувьсгалч өөрчлөгдөх технологи гэж байна. Тэр юуг өөрчлөж байгаа гэхээр зэрэг бидний сэтгэлгээг өөрчлөж байгаа байхгүй. Disruptive технологийн гол цаана суурь нь болохоор зэрэг дандаа үгдлэр суурилсан таны мэдхэн процесс гэдэг байна. А энийг бид нар сайн ойлгох хэрэгтэй байхгүй. Энэ таны мэдхэн процессыг бид нас ойлгохгүйгээр disruptive технологиг бид нас бизнесийн дагуу тал болгож чадахгүй болоод байгаа. Өнөөдрийн бидний нэвтрүүлэг маань ингээд жаргал сайхан сахил маань оролцлоо. Манай тус solution компани одоо тус solution D гэж бас гарч иж байгаа юм шүү дээ. Digital та хэлбэрийн. А тэгээ энэ инженерч сэтгэлгээний эмх зэгцэг компани дээр бий болоод түүнээр дамжлаа компани зэгцтэй зорилго руугаа явах том механизмыг суулгахад том нөлөөтэй оролцож байгаа компани гэж ойлгож байгаа тий. Тэгээд энэ тай дамжилт үсэ. Одоо энэ арт хэмнэ дараа танай компани зөвлөгөө авах компани их бий болох байхаа. За баярлаа. Одоо бид нс тэгэл одоо үн цэнийгэд бүтээх гээд байгаа юм шүү дээ тий. Одоо тэр компани дээр үчирж байгаа асуудлуудыг нь шийдэж өгөх, шийдлийг нь гаргаж өгөөд, суйрлуулж өгөөд, үр дүнг нь гаргаж өгөх гэдэг байх шүү дээ тий. Тэрнийгээ бид нс инженерийн гүйцэтгэл гэж хэлдэг байгаа тий. Энэ байгууллагууд бол заавал манай компаниар биш юмаа гэхэд өөрсдөө одоо энэ системийн инженерчлэлийн ухаанд чинь олон улсад маш их хурдтай хөгжиж байна. Тэр олон улсын хэмжээнийхэн судалгааг нь хүртэл өөрсдөө бий дагаад хүртэл судлаад өөрсдөө хэрэгж байна шүү дээ. Монголдоо бол биднээс жоохон цэгцтэйгээр урагшиж явж байгаа нь бидний сайн болгох гэж зөвхөн одоо бидний бизнесээр одоо заавал дамжиж гэж ингэж хэлээд байгаа юм шүү дээ. Эндгээр эцээд бол энийг л сайхан зэгцтэй бол гарга маань бол системийн инженерийн аргаар бий болох шиг байна. Баярлалаа. Тэгээ манай нийгэм бол 176 мянган компани дээр тогтсож байгаа. Дээр нь бол 380 мянган малч өрх байгаа. Тарэлэнч нар ба. Тэр энэ бүлэг болго маань өөрсдөө системтэй зэгцтэй болчих юм бол нийгэм өөрөө бол бас том нийгэм маань системтэй болох уу гэж найдаж байгаа. Та хэд амжилт хүсье. За тийм. За. Бизнесийн удирдлах системийн инженерчлэл, бизнесийн удирдлага, эдийн засаг, хууль эрх зүй, хүний нөөц, IT програм бүгд зөвлөлт,
Батарица. Компания засыгрывает чугундеры, мерчатся, кучару, индустрии, шитки, задусар, бага, буртудин. Монголы бизнес и садбарду, джунгли, хучилигани, цошин, девшитки, турдик, биводов. Итлиг урчату, турши, азерудан, хаптодно, мангайзин, утертич, и хорн, отидигуи, Австралия, Сингапур, зерк, одумсин, ундрюкчевте, захцель. Монгол митлигий экспорт хор, зерминаджичуи, Солюшн хитгардагдам хэрвсэгдай компанийн ерхий захирал, шинжлэх ухааны технологийн сургуулийн хүндэт профессор, залуу судлаачдыг дэмжих санхүүрийн бүс байгуулгын үүсгэн байгуулагч, Дугрын Жаргал Сайхан, сайн байна уу захирлаа нэвтрүүлгийн зочин хувирт өргөдөн оролцлоо.